За бүгд нэг байцхан цаг үз байна. За тэгээ бичлэг хэлэхээс өмнө та бүхэнд нэг мэдээ дуулгая. За шинээр гарсан читагийн хайстыг бид гурав чанал дээрээ part part-аар нь хувааж ээлжилж оруулж байгаа. Хэрвээ та бүхэн нэгдүгээр хэсгийг үзэхийг хүсэж байгаа бол Казуга болон Майклигийн чанал руу ороод үзээрэй. Одоо үзэж байгаа та нарын энэ бичлэг бол 2-р хэсэг нь байгаа шүү. За тэгээ тухлан сууж үзээрэй. Эй, за эхний хайст үнэхээр сайн байсан. Та бүхэн 100 сая долллараар үнэхээр сайн байсан гэж бодож байна. Ха, өдөрт 50,000 доллар авдаг мэт шээс тээ. Бас жоохон цалингаа нэмүүлмээр байна аа. Тоолны мөнгө өрөхгүй байна аа. Тоолны мөнгө. Тэгэхээр би сөүлээ жоохон шинэ хувцс хий гэж бодод байна тий. Оо, заа. Энэ л ач. Оо, энийг өмс юу? Инээч болно тий. Ээ. Ийм хантацтай. Yes, хамгаалалттай хантацтай. Аа, ийм байж болно, ийм байж болно. Яа. Энэ арай биш. Сайн дээр масктай л гоё юм байна. Оо, энэ. Ээ. Оо, ёо, ёо. Энэ гацаагаг л огоо. Эй, за, масктай гар тий. Масктай гар. Окей. За, ойлоо. Энэ үү? Энэ үү? Окей. Энэ таарч ийн гэж байна. Энэ юу хцсан байгаа маскын дээр нь? Big business. Business гэнэ. За. Big. За, тэгэхээр бидний хоёр дахь талбар бол маш хэцүү. За, эй. Сергей Иванович. Тесрэх бөмбөг байгаа арчаад тий. Зургийн дээр нь. Мхм. Charges safe code. За тайлбарлаж явах шиг байна манай. Жигийн крет юм шүү. Доктор Ботац. Ботац. Яа, окей. Тэгээд энэ байшинд яах юм? Юу байгаа юм? Yellow jacket гээд. Мэд. Ямар ч байсан нөгөө нэг даалгавар дээр нөгөө тесрэх бөмбөг байгаа гэсэн тий. А нөгөө нь папчигийн крет тий. Окей. Эй. За. Анош братер. Э хамаатай үзэхэд яа. Аши анош. Ард нөгөө юм шиг нэ, ард нөгөө юм шиг. Уу, хятлаг. Анош братер. Анош яах тусан шүү. Йоо, хит бодолж иж өгдөг хүмүүс эдэрч. Бүгдийн цаашлал. Оо, мацилк, мацилк. Хэлээ гоё, мацилкэр буцаа явуулж болсон. Зүгээр юм. За энд байхгүй гинэ. Farm house таг. Оо. Тэ би нэг туста мацилк руу нэ. За нэг замдаа нэг мацилк болохгүй дөө. Тэгж байгаа л. За нааш над дээр нэг нь хүрээд төр. Би энд мацилк талгачлаа. Yes bro. Дуу нь хагарч ерөөс эргэж болдгоо бай. Зөвхөн тат зөвхөн зохицуулсан байдаг бас. Йоо, ямар гэж дуу те. Гацаг аа нэ. А улаан машинтай явах юм те. Оо, тингээж очив. Машина голд нь орлоо, хоёр мотоцикл нэг авчихсан юм уу? Яа. Мотоцикл арай хурдан баха миний бодлоор. Оо, гацаг гад мотоцикл олцсон. Олцсон аа. Наа. Ноч дуу нагарц болохоор юу гүш. Ирэхгүй л юм. Хүний. За. Энд чи боттой нөхөр байсан. Яа, боттой нөхөр, боттой нөхөр. Цай хацгай. Эй. Ойш аа. Уи. Яа, одоо гоо шорон замаар явж штэ. Оо, болоо штэ. За, байж дээр нэрсэн. Уу яа, эдэр чи боодад штэ цонхносоо. Ирнэ гэдгийг нь хилцсэн байлгүй дээ. За, ямар ч байсан тэгээд тих. За, Anel Brothers-тэй болол хэдэлээ үзэн штэ. За, алцээ, алцээ, алцээ. За. Юу гэдэг юм бэ? Би гар бого гаргана. Йоо, ямар гэчи боо яач. Йоо. Чаха орчин юм боо гаргаа. Орчин юм боо. Эй, чи ихтэй орчин юм боо шүү дээ. Яа яа, наа чи амар сонсогдчихсэн.
Наа ч юм байш шүү. Эй. За би нөгөө хичээ кейк картаар нь онгойлч. Алаа гараад алаа төгөлдөө. Тэ хараад нөгөө. Окей, окей. Нөгөө гэлцэлчих. Би хамгаалт ээж. Окей. Дөй. За, энд багш шиг байна. Ей. Авцаа шүү. За, найс. Yes. Global signal, эдэр дохой илгээж байна. Оо, окей. Тэгэхээр би хэдүүлээ ер нь зүгээр жоохон цохтох тал руу. Энэ яг хаалх шиг харагдаад байна. Хайлч. Гар хаалх шиг. Watch. Мацэлхтэй гал явчих тий. Тэг үгүй тий. Тус тусынхаа мацэлхтэй. Одоо ч та мацэлхтэй байгаа шүү дээ. Эй, яваад тест. Нэг араа. Аа. Ну босч ирцэн наа чинь. За, аа ухарч жоох юм байна шүү нөгөө тал руугаа. Мач. Мач. Эле, сусно, сусно. Яв, яв. За, явцгаа. За, яваа нэс. Эй, гой. Эй, одоо гой, одоо гой. Ошо дуул даа явчих тийм дөө баг. Оо! Уай. Уул давх нь баг зүгээр юм биш үү? And more friends means we can liberate more of Mr. Rubio's valuables, yes? This will compensate for giving. Оо баярлаа. Яй. За. Уу! Йоо, би бүр яг ирс. Тусан дотор ороод. Чи усанд орцсон уу? Хм. Яа таарах гэж байна. Эш хараач. Яа яа. За ирсэн. Аа. Яа. Ай, би бол нэр өгнө. Өгвэн нөө. Тэр бодцог гүйж байгаа үнийг алхаас. Асаака. Эй, за за за. Эй. Оо. Good job. Арсаа. Би масктай ажиж усан дотор амьсгаа яваад байна шүү дээ минийх. Complete. Yay. Оо би хаашаа гарч чав? Яга би буцаа гарч чав. Эй, за хэдүүлээ яг үндсэн юугаа яачлаа шүү. За. За буцаад орсон. За хоёр дахь та. Эхний тэсэлгээний бодис авчлаа. Хэдүүлээ. Okay. Окей. Аа, хоёр дахьын дахаах юм уу? Мөнгө өгөхгүй байх гайхсан байна. Болоог болоог. Тэгэхээр дараачих нь одоо сейф код гэдэг. Сейф код хэдүүлээ сейфний кодыг олох хэрэгтэй. Окей. Казино руу яв. Гэнэ. Сейф код. За, шуу гарах уу? Гарай да. Гэрэштэй сайн. Эй, за хэдүүлээ орцгаа. Хэдүүлээ юу арай харагдахгүй нөө хулгайч юм шиг. Казинороо нэг боо жоохон жоохон буруу гарын гараад орчихгүй юу? Би жоохон хופцас солих уу? Тэ. Халахс нэг гараад тамш. За, лифт руу явах нэ. Энд дөн лифт. А лифт. Вау. Хаана? А, member of rank up 24 level урлаа. Аа. Харваа суулгач юм байх ч л. Зүгээр амаа бүр зүгээр орчдөг те. Оо, энэ ямар гоё газар вэ? Алив би ороог байна. Оо. За, VIP тавтамаар, VIP. VIP. Би нэг анх удаа гарч ирж. За хүлээж авах. За гадна талд нь хамгаалагч байгаа гинэ. Гадна талд нь хамгаалагч байгаа. Шиг амарч байна шүү дээ. Аль нь юм бол? Хотел юм биш тийм ч.
гадна тал нэг окей. Ой энэ ш тийм нэ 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 нэ. Эдрэгийнх алах юм уу? Эли хананал хананал өдрөө. За яаж энэ шууд USB-гээр алчил. Бач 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 бач. Чи яаж болох юм чаар хэлээч. Би харин яагаадах юм. Бууга гаргаадах юм. Оо за окей. За маки чи цаа тал. Е. Найс. За болооч тээ. Та удаж гараа хүлээж гараа бити ороо бити. Шур хийдрэг. За би орсон. Hello. За ороод ирсэн лөө. Би орсон орсон. Орсон. За. Өөлөө бүтэх зөвөл болох. Контролоо дараад яваарай зэ. Контрол нэг дарчих. Контрол нэг дарчих. Юу ч орж болохгүй нэ. Болохгүй нэ. Болохгүй. Нөгөө талын халуураа. Хүлээж аваа. Хана. Бо зүг гараа гарга гараа гарга. Хүлээж аваа. Гараа гарга. Эй. Мо готго байна уу? Гараа. Зүгээр зүгээр юу ч үтэй гаргаарай. Тийч бид нэ алчхгүй байна хоёрыг. Бид нар хүнийг олох хэрэгтэй. Энэ хоёрлаа болох юм шүү. Үгүй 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 үгүй. Бид нар зүгээр л ийшээ орж ирсэн юмс байхгүй. Тэгэхээр хамаагүй бити ягараа. Үмийн бити үсгэрээ. Тэг байж тэгээш болохгүй зүгээр байж л та гэр зурган дээр байгаа хүнийг хөтөлөө олох хэрэгтэй аа шит энэ талахтай энд байна энэ чинь дүүш юм шүү хүндэрчээсэн хүндэрчээ энэ талах энэ талах буцу бас буцаачтай энэ биш үлгэрээ би хуцаа тайлцсан байж магадгүй гэж бодоод юм тэг зүгээр зурган дээр хин хараадаг юм Энэ айгүй айдлах харагдаад ах юм. Нэхэн, гүрчгүй. За, за, зөв байж, байж. Өрөө бүхэлд нь шалгахтай тэгж байгаад хүсэ. Энд гэдэг амар зөв хөтөл юм тий. Бүр. Залуусаа. Нөгөө тал руу нүрээ дэрэ. Окей, окей. За. Нөгөө тал таваа юм шиг. Ээ, тэр. Хана байна? Ашрахыг залуусаа. Чи хана байна? Энэ үү? Чи үрчээ. На хүмүүс битээ гаргаарай. Хайлуулах. Харлаа тэр цаана байна. За за дуусах дуусах бүгдийн дуусах. Залаас удаашир. Шотгт байсан. Яна би өгөхлөө. Шотгт байсан байна. Шотгт байсан. За. За би орлоо буцаад би буцаа орлоо. Хаалга шууд эвддэг гэж. Болцсон юм шүү гай. Аха. За, одоо цагцаа нар ирж байгаа үү? За, эксетте пентаус гэж. Тий. Одоо нэг амархан гарахгүй л баг шүү. За, даалалцсан да. Баахан цагтаа. Йой. Атаач тагаа. За, кейптэн суулаа би. Гарчлаа. Би гарцсан шүү. За, би ч гэсэн гарч байна. За, машин олох хэрэгтэй. Ээ, машин. Машин нэшин. Сантимет би машин аваад ирье. Дөрөв үтэй машин. Дөрөв, дөрөв, дөрөв. Окей. Энд дөн, энд дөн. За, шууд наадах. Цагтаа ирж шүү. Тэгвэл би түр аргалж бай. За, залуу. Суугаарай. Лестер. Яа, мо гэнгстер. За би Лестер л залгадаг. Лестер ди. Лестер ди 500 цаг цаг. Аха. Лестер цааш та. Hey, it's Lester. I don't listen to mine. Аа, уцаахгүй цаадах. Зухтах юм байна. Хэдүүлээ яаж байж байгаа зухтах юм байна. Би point лотох зай. Лу. Point лот. Өдрийн цагтаа нар бол нэр бай. А зөв цагтаагаас холдох юм байна шүү дээ хэдүүлээ.
А тийм байна. За тэгэхээр нуухдах хэрэгтэй гэсэн үг үү? Зүгээр яв яв, чигээрээ яв. Ийм нарийн нарийнаар орж ирч чадахгүй гэсэн. За эд зогс. За. Йоо! Чи яга бууч ба. Сэ. Машин цагдаа чи юу вэ? Энэ ийм газар цагдаа ямар илэнцгий яж байгаа юм бэ? Оо, баригчлаа. Буцаасууй. Энэ залуучууд та нар холдоод явчих болж байгаа. Элэ майк хийсэгэр. Наа, цаца. Кацуган. Бич. Батлач. Наша. За би замд чи суура. Сосаа байж гараа. Маник нас. Маник а маник. За. Ора. Яч яж байгаа юм. Энэ нэг морин уралдаан явцлаа. Зөө зөө одоо яг зөв зөх татах хэвэл зай. Аа! Ботара ботара хатрам бай. Ботара. Маа нэг нас жолооч нас ээ гойдтэй зогсчихдаг ш. За айлаа. Зогтнаа. За. За зогтшоо. Зогтшоо. Чинхэн чинхэнтэйсээ зүгтчлаа шүү дээ. За. Эй, таарчлаа. Таарчлаа да. За. Яг нүдтэй. Бидрэг харсан. Йоо. Дарах уу яаж болоод шаартай. Аа. Оо. За энэ дэсэд ингээл айлъя да. За ингээд явж байхад гайхаа. Машин нэг сайд уу? Яш. Зайх ах зүгээр. Урд дахиад нэг байна. Та саныхаар унчихгүй. За гайхаа зүгээр. Ууу. Би өвөө мэс. Стат чамп их амар шүү дээ. За. Йой. За. Meriwether knows that conditions are. Оо nice. Йой. Аа бол. За одоо ганцхан юм. Тэгэл болоо. За let's go. За. Машин нэг солилч. 20 тэхүү. За одоо хаа. Одоо хаашаа явах вэ? Буцаад. Буцаад нэг юу руугаа явах вэ? Руугаа явах. Цэрэгэ. Эхлээд тогийн тасал гин үү? Тийм ээ. За. Нэг камерт бити харагдараа гин үү? Камер. Аа за. Оо, за за. Шууд алдцыг нэ. Шууд алдцыг нэ. Шууд алдц. Тэг ийг шүү. Шууд тулаал шууд амар баах юм. Сота өгч шүү. Компьютер дээр нэг хинэг очроо. За. Бат яахдаа ёо. Ахна. Өнөө үсэг тааруулах юм шиг шүү. Тааруулж чадах нь тэгээд. За, эс энэ. Аа, байж энэ ингэх юм байна. Үг бүтээх юм байна. Окей. Энэ ангах юм шиг шүү, тэ. Үндэ бол энэ дээр нь болохоо шал өөр юм байл л да, яг үндэ хараа. Аа, за, ингэ. Мэдээний сайт шиг л энэ. Хажуу талд нь аним үзэдэх шиг. Чи хартаг гэж. Ой, тийм. За, ингэ. Нэг юм игээл энэ. Эн савнууд юу вэ? За гой, сүүлийн үсэг, сүүлийн үсэг. Йоо. Ингээд яах гээ. За хэд шүү. Ой, за. За энэ хаалган гохс. За буцаагаарай. За одоо гадаа бүгэн гараад байгаа шүү дээ манайх. Билдэн шүү. За тийш явна юм дээ. За бүгд нэг машин сууя. Шууд юм машин дээр сууч. Уусаа хоосноо даалгалчих.
Ah, let's go. Ой, ханаа. За, тавад гараад дэр, тавад гараад дэр. Дайраа. Ай. Камер үүш тэнд. Доошо боох юм шиг байна хэлээ. Ай, энэ хараа. Йой. За, камерт нь өртөө. За, камерт нь яаж өртөхгүй. А, буудах юм. Устгацсан, устгацсан, устгацсан. Окей. За, нэс. За, орцгай. Пүм. Пүм гэж. Аймар орч штэ. За, болгоом штэ, одоо штэ. Уу, нууц бас. Бэтмени гатар хоол. Уу. Бэтмени бац. Вау. Окей. За, хэдүүлээ нууц пасыг болох. Юу, тэр машин чинь гараа над дор хад. Ноо, хурааны хээ уншигчийг хэдүүлээ болох хэрэгтэй. Энд мап байна уу? Байхгүй наа, тий? Биш, доош орох юм шиг. А энэ төв шалга, энэ төв шалга. Байхгүй наа. Энэ компьютер дээр байгаа биш. Оо, наа чи нэг юм бай, цэнхэр савтай. Энтгэ. Бид нар аа, олох юм биш. Энэ үү? Эй, олчих олцсон. А би орцсон, би авцсан, би авцсан. За, явъя. За, одоо эсвэл хортой яваарай. Ямар удаан гүд юм бэ? За. За ял. Э за зүхтэй зүхтэй. Эндээс урд нь зүхтэй. Эндээс урд нь зүхтэй. Буцаад явах. За одоо нөгөө нэг юугаа юугаа очих. Машин буцаа авцсан шүү дээ. Эндээс машин авчи. Эндээс машин авчи. Тэгээ. Энэ машин хөрхий тэгээд эцэн нь хөрхий дөө. За би ирчлээ да. Окей. Сугаар чи. Дуу э яг л нэг гоё ингэж гацдаг юм. Энэ яг энэний доор хитэн машин одоо байгаа болсон. Гэстэн шоо. Би азат хүлээж байгаа гурал хамт. Тэгээ. Ух. Я үтэж чадах. Би одоо очиж байгаа шүү. No! Гэтэ. Эй, юу вэ? Ээ. За одоо хин яаж газар таар. Яа. Яг энэ дээр буух юм байна уу? Юу нэг яг энэ дээр нэ. Би яг энэ л боогод байгаа. Яг энэ л боогод байгаа. Энэ цагаан дээр нь. Ээ. Та бүгд дээр орох хэрэгтэй да. Тэ орж ин. За. Касатка. Ей, за. Fingerprint Colonel Deliberate. Goodbye.